Сайн байна уу та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Cryptoverse-ийн ээлжийн нэгэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ 7 өдрийн хувьд мэдээлэл болохоос өмнө та хэрвээ нэг юм ямар нэгэн байдлаар крипто зах зээл рүү шинэ орж байгаа бол Binance гэсэн биржиг ашиглаарай. За бидний доор байрлах referral link-ээр бүртгүүлснээр аль жаана шимтгэл хоноосоо 20% хөнгөлөлт идэх боломжтой байна шүү. Окей. За энэ 7 өдрийн крипто юу байна да? Ер нь одоо 2 дахь дугаараар хийсэнгөө за ихтэй хүмүүс бол лайв хийсэн тий. Тэр энэ 7 өдөр базаад явчихвал ерөөдөө юу болов? За юу вэ? Шууд хүмүүс их coin сонирхож байгаа. Тэн дээр нь бол тий coin авах зарах мэдээлэл бол биш гэхтээ 3 дугаар сар гарсан сошиалтай 3 дугаар сарын эхний хагас юм байдлаар нилээдгүй хөрөнгө оруулалт чадсан төсөл байгаа юм байна. За нэгдүгээр нь бол 10 гэдэг төсөл байгаа. 10. Аха. 2 дугаар нь UX Link, араас нь Сахара, Synax тэгээд Chitila гэдэг төслүүд аюулгүй хэмжээний хөрөнгө оруулалт татж босгож чадсан байна. За хөрөнгө оруулалт татж чадсан гэдэг нь нөгөөлөр юу гэсэн үг вэ гэхээр энэ төслүүд амжилттай байх магадлал өндөртэй юм аа гэдэг хувийн хөрөнгө оруулалтын сангууд мөнгө өгсөн гэсэн үг. Тийм учраас хэдүүлээ энэ төслийнх нь одоо нэг хэрэглэгч болоод сайн тал нороод юмдын шалгаж үзээд явжгаад эйджоп авах магадлалтай гэсэн үг шүү. За окей. За одоо харин 7 өдрийнхөө 95 л орчих. За юу болсон бэ гэдэг тэгвэл ер нь meme coin-ийн солирлол энэ хөлдсөн шүү дээ. Тэгвэл. За тэгээд 3 хоногийн дотор 100 сая долларыг Solana-гоор татвар төлүүлж чадсан. За тэгээд Book of Meme бол бүр ингээд энэ 7 хоногийн meme coin-уудын хувьд MVP нь байлаа. За meme coin-дэр ингээд их хэмжээний мөнгө татагдахаас гадна нэг эрсдэл үүссэн нь болонгууд Binance дээр insider trader явасан байх боломжтой юу гэдэг зүйл гарч ирсэн. За ягаад гэвэл нэг wallet дээрээс Raydium дээрээс болонгууд 2.3 сая долларт буюу 314 сая бомб токенийг аваад тэгээд яг энэний дараахан болонгууд Binance listing хийх гэдэг мэдээнь гараад ерхэд бол 2.3 сая долларыг 8 сая доллар болгосон юм байна. За тэгээд үүнтэй холбоотой Reddit дээр ер нь л ихсэн. Insider trade хийжлээ шүү дээ. Энэ бол яалтчгүй insider trade гэдгийгсэн чинь Binance-ийн зүгээс бол insider trade мөн үү биш үү гэдэг талаар бид нар ингээд шинэл тавьж ажиллаж байгаа, шалгаж байгаа. За хэрэв энэ insider trade үнэхээр мөн ингээд энтэй холбоотой баталгаатай мэдээлэл өгөх юм бол тухайн мэдээллийг бид нар Binance-ийн зүгээс бол ихэд бол 100-аас 5 сая доллараар ингээд үнэлж худалдаж авна гэдэг зүйлийг ярьж байгаа юм байна лээ. Insider trade үнэхээр мөн байна уу? Эсвэл тэр хүн зүгээр л яндаг үсгэхэд 2.3 сая доллараар нэг meme coin авсан чинь тэр нөрцсөн үү гэдэг бас яндаг үслэх үслэхэд арай л хөндлөлт өнгөөр үзэж байгаа. Тийм. Гэтэ ер нь гинж крипто зах зээл хүмүүс солиотой мэддэг те. Тийм. Ер нь бол meme coin-уд бол нэлээд их явласан coin чиглэлээс үйл солиордог юм чаа. Аа, bomb, book of meme. Аа, тийм. Тэр ерөөхдөө coin харна гэсэн байнс тэр list хийнэ гэсэн мэдээ гарсан сүүлд хэвэл тэр coin-ийн market cap нь бол баг top 100, top 50 руу ч орж ирж илээ. Тэгэхээр маш хэмжээний мөнгө эргэлж байгаа шүү. Тэгэхээр нэг талаараа жоохон муу надад санагдаж байгаа. Энэ зах зээлийг хийх иймэрхүү буруу нэртэй олж эхэлж байгаа чинь маш их олон хүмүүс одоо мөнгө болох юм байна гэдэг байдлаар хөдөлж авч байгаа. Тэгээд дээр нь нөгөө доороос нь авцсан нөхдүүд маань ингээд зараа гарчгаар хүмүүсийг итгэлж жоохон унтрах гэдэг талтай. За тэгээд үндсэндээ крипто зах зээлийн яг топ тоглогч биткойн хэвд юу болов аа гэдгийгсэн чинь биткойныг нь хэн авах гэм бэ? Би л авчих. Тэгээд чи авч байгаа. Чамаас гадна хэн авч яана гэж судаллаа. Тэгээд эс салуудаар авч байгаа. За ингэсэн байна. BlackRock авч байгаа. А биткойныг бол ихэс нэг ухаалаг мөнгө гэдэг аа юу одоо вэл шаркууд бол улам нэмж авч байгаа байх. Аа тоогоо нэмээд шүү дээ. Тоогоо нэмээд байна. За нөгөө нэг хэн зарсан бэ гэдэг чинь асуулт шүү. Тэнгуут нөгөө нэг жижигхэн тоогоо шүү дээ. Дам маны буюу одоо баг биткойнтай хайгууд бол өөрсдөө биткойныг зарсан байна. За одоо шарк гэдэг нь болонгууд нэг 100-аас 1000 биткойнтай хайгууд. За вэл гэдэгт бол 1000-аас тийш биткойнтай хайгууд л байгаа. За тэнгуут энэ хугацаанд болонгууд шарк вэлүүд нийтдээ 328 мянган шиг биткойны баг wallet-ын дээр нэмсэн гэж байгаа байхгүй. За энэс болонгот whale-уудын хайг бол 84 мянган биткойн нэмэгдсэн. За shark-ууд бол 244 мянган биткойныг ингээ 30 өдрийн туршид ингээ харахад 30 өдрийн хугацаанд бол 244 мянган биткойноор зузаат хэл хийгдсэн байна. Тэнгуут хин зарсан бай гэдэгт болонгот нэг fish буюу заас ядаа штэ 10-аас 100 биткойн те хүмүүс ч юм бол ерөөхдөө asset distribution буюу өөрөөх нь биткойныг зарж ашиг авсан юм байна. Тэгэхээр нөгөө баг үн дээр нь ч авсан байна, өндөр үн дээр нь ч авсан байна. Нөгөө whale-ууд ч юм бол улам бариад байгаа. Тэр хүмүүст бол одоо л ашиг авах бол үн бол ерөөсөө биш ээ. 73,000 бол ашиг авах хүн биш өөдөө шүү дээ. Тийм, хангалттай зарах дарна гэсэн тийм бодлого болох шүү байна. Тийм, илүү өсөлт явагдаж магадгүй гэдэг нэг тийм хүлээлт үүсгээд байгаа тал бас байгаад байна. Тийм, ерөөгээ төлрөөд тагтсмаас нэг үлэн сайн ч нэг үлэн жоохон айцтай юм шүү дээ. Энэ дээр шинжилтийн хэлж байгаа үг нь бол ингэж байгаа юм лээ. За өмнөх циклүүдээс бол энэ циклийг бол энэ өөр гэж үзэж болно. За өмнөх циклийн хувьд бол
биткойн авсан хүмүүсийн харамсал нь ямар харамсал байсан бэ гэдэг. Тэгэхээр би биткойно хитрхи удаан зарахгүй байчлаа да. Эсвэл оройто зарчлаа да. Тэг ялга төлөж дээ гэдэг харамсал байсан. Одоо бол энэ циклтэй гарах харамсал нь ямар харамсал байх вэ гэдэг. Би биткойно арай л их зарчтыг гэдэг харамсал байх болов уу гэж ярьж байгаа юм бэл. Гэхдээ энэ зүгээр хувийн бас тухайн шинжээч гэдэг хүний яг хувийн үзэл бодол шүү дээ, тийм. Тэгэхээр ямар нэгэн байдлаар энэ бол факт биш. За тэгээд өөр энэ BTC-ийн онсон шалтгааны юу талбар тайлбарж байгаа гэхэлтэр Spot ETF-ийн нөлөө гэж тайлбарсан. За Spot ETF-ийг энэ орж исэн мөнгө урсгал ингээ дандаа гарч байгаа орж байгаа мөнгө урсгалын орж байгаа мөнгө урсгал нь их байсан бол за 3 сарын 18-ны өдөр нэг анжилтсан сонирхлоо зүйл нь Spot ETF-ийг одоо офцаан хэм удаа хүмүүс илүүтэй зарсан бил. За энэтхүү хөдөлтөөр бас энэ биткойныг авах сонирхол тодорхой хэмжээнд бас тэр нэг хүчин жоохон сулж гин удаа гэдэг зүйлийг ирж байна лээ. BlackRock хэдийнэ биткойн 1% эзэмшээд эхэлсэн гэсэн. Мэдээ дүнгээс ярьлаа. MicroStrategy бас 1% эзэмшиж байгаа. Тийм ээ, тийм. Тэгэхээр зүгээр. MicroStrategy гэснээр MicroStrategy бас дахиад үнцаас хөдлөж авсан уу? Зараад үнцаас одоо юу гэдэг нь цацлыг борлуулж мөнгө босгоод буцаасан мөнгөөр биткойн хөдлөж авна гэдэг үйл ажиллагаа идэвхтэй хийсээр явж байгаа. За энэ дээр бас нэг том Америкийн санхүүгийн сүлжээ хорооноос нэг асуудал гаргаж ирсэн нь эднийх чинь Ethereum-ийн ETF-ийг батлах нь байхгүй Ethereum-ийг үнцаас гэж үзэх гээд байна. Ер нь бол биткойны ETF гэдэг зүйлийг Grayscale дээр шүүхтээд тэр шүүхтэр болсон үйл процессаас болоод зөвшөөрөхөөс өөр харахгүй байдал төрсэн болохоос биш. Яг өөрөстэй бол хүс зөвшөөрсөн бол биш тий гэдэг үнцгийг бас аягүй ярьчихлаа. Тэгээд энэтэй холбоотой нөгөө Ethereum Foundation-ыг одоо ингээд Ethereum Foundation дээр хүчний багт шалгалт хийж байгаа. Ethereum-д нь үзэж байгаа гэдэг зүйл мэдээ гарсан. За энэс давхар юу болсон? Тэр мэдээ гаруу үе баг жоохон савсан тий. Жоохон саваад бай буцаад нэлийн дэшээ өссөн шүү дээ. Тэн дээр хүмүүс нэлийн жоохон паниксэл хийх шиг харагдан лээ. Яг юу хийж байгаа юмс тодорхойгүй шүү дээ. Зүгээр яг шалгаж байна гэдэг мэдээг шууд харуугүй юу. За энэста баларлаа гэдэг байдлаар. Тэгвэл луна мунаас л нэг айдстай болчихсон. Шалгах юм бол ерөөсөө шууд буруулчдаг гэдэг байдлаар хандаад зарцсан маш хөл. Тэгсэн мөртлөө хамгийн сонирхолтой нь одоо нэг Америкийн одоо тэр Ethereum Foundation-тэй харилцсан байгууллагууд олонгот халан мэт үргэлжсэн байгаа. Ethereum Foundation-тэй хийсэн гүйлгээнүүд ха мэдээлэлүүдийг өгөө гэ. Ингээд ирэхлээр бас энэ дэр асуудал үүсгэж байгаа нүгөө юу гэдэг бас юм яригдчихжээ. За өөр нэг эсрэг өөр нэг үнцэг гой үнцэг нэг нь BlackRock одоо real world asset буюу одоо тэр хөрөнгийг блокчейн дээр одоо токенжуулна гэдэг зүйлээ хийн зас энэтэй холбоотойгоор нэг 100 сая USDC байшуулсан байлээ. За тэгээд эднийх BlackRock-ийн тэр нөгөө нэг USDC байшуулсан wallet хаягло нэг маш хэмжээний meme coin-ууд бас хүмүүс явуулсан байлээ. Бараг 40 сая доллар тэнцэх хэмжээний meme coin-ууд болон NFT-нүүд ирсэн гэж мэдээ бас сайхан гарч илээ. Тэгээд real world asset буюу одоо нөгөө нэг токенжуулсан хувьцаа токенжуулчих юм бол 7124 дээр арилжааж болно. Үйл хөдлөх хөрөнгийг одоо ингээд олон хүн нийлж байгаа нэг үйл хөдлөх хөрөнгө ингээд токен болгож авангуутаа төрөөслэн ашиг олоод боломжтой ч юм уу, тийм эсвэл зараад бас ашиг их боломжтой гэдэг зөндөө олон зүйлс хэрэгддэг. Хэрвээ үнэхээр одоо энэ буулран дээр бас өнгөсөн буулраны одоо тийм NFT гэдэгтэй адилхан энэ буулран дээр одоо deep gamify төслүүдээс гадна real world asset гэдэг энэ төрлийн coin-ууд өндөр өсөхөр бол энэ төрөл дээр бол одоо тэргүүлэгч төслүүд нь гэх юм бол за хэлээ төсөл аваад ач. Нэгдүгээрт нь Avax байгаа. Тэгээд link өөрөө байгаа. За манай Монголын нэгэн талбарын аппликейшнтай төстэй нэртэй Ondo Finance гэх төсөл байгаа. За Maker за эдгээр бол энэ тэргүүлэх төслүүд нэг явж байгаа. Тэгэхээр энэ төр бас анхаарч үзвэл зүгээр бах. За тэр тусмаа ханшин арай гайгүй байгаа гэдэг утгаар Avax link Ondo Finance дээр та мэдхгүй судалгаа хийх үйлдэл байхаа. Тий. Яг энэ талаар сонирхоод яг энэ талаар жижиг хөрөнгө оруулалт портфолиогийнхаа нэг хэсэг болоё гэж асуудалж айлгаагүй гэнэ. Ашуулал юм байна тий. Окей. Зөөр. За өөрч одоо тий 50 да. За одоо хаалган төхөөд энэ хаалгийн өмнө бол биткойны уналтууд одоо 22 оны bear market-аас хойш юм бол биткойн одоо 4 за одоо энэ удахгүй тоцоолын 5 том уналт хийцэн байгаа. За уналт болго нь 20-с дэш байсан. За тэг өрлөх хугацаанд доотлол нь 14 оног байсан бол дээд нь 2 сар байсан. Тэг хаалгийн өмнө 16 оны хаалгаар 40% биткойн унжсан. 20 оныхоор 20% үндэсэн. За энэ дэх харилцаа нэг 16-17 унтсан байна. Одоогийн байдлаар 17 унтсан. Явна лээ. Тэгээ хаа дунджаар 20 унлаа гэх юм бол дахиад нэг 3 орчим унлт байж магадгүй гэсэн хүлээлттэй байна. Гэхдээ яг мэдээж зах зээл дээр худалдаа авъя гэсэн сонирхолтой маш их том том газрууд байгаа учраас яг энэ унлт 17-оороо дуусах уу эсвэл 20 хүртэл нэг 20 орчим унлт үзүүлчихэд шавах нь үү гэдэг сонирхолтой тийм.
Тэр нас нөгөө сая харж байгаа нөгөө 73 орчмоос нүлээ хэмжээний шорт арилж байгаа нэ ликвидэ тарагч ийлээ. Тэгээ тэр арилж байгаа шорт арилж байгаа ликвидэ ч нэг нүлээ хамаг ажиллагаа болдөө шиг бай өчтэй явж магадгүй гэсэн нэг тийм их ус мэдээ харагдналаа. Энэ бол биткойны буул хүмүүс ч одоо бол бүр бүрэн ихтэлтэй болсон. Одоо үгүй. Одоо би бүр тэнийг ч тэнтэй зодлоход үлэн. Одоо тэгээ шаалцсан. Одоо тэгээ биткойнороо шаалцахгүй байлаа. Өөр юмор шаалцчих. Өөр альткойнер тий. Өөр мим койнер гэдэг. Өөр бонкор ч хамаагүй шаалцсан. Зах зээлийн одоо энэ онцлогийг бол ингээд юу ч харах вэ гэдэг тэгэхээр зах зээл танил уу ингээд нүдэн хэмжээ гэж харагдаж байгаа шүү дээ. Тий. Одоо тэгээ өдөд байлаа одоо тэгэл ганц л харуултлаа. За одоо ингээд ски ха тэгдэл анализ нь шууд орцгаая. За тий. Өнөөрэй нэг цамц авчирсан гоо тэрийг том руу өнөөрэй. Бичээд аваарай. Хоёр цамц аваа тий. За ямар ч байсан Binance Thailand-ийн одоо TH гэсэн тэмдэглэгээтэй Binance-ийн хүүди байгаа. Тэг энийг одоо хинд яаж өхөө мэдэхгүй байгаа. Бас нэг юм шаарсан цаа. 6 жил байгаад. Binance 6 жил байгаад чинь хайрсан өгдсөн. Тэгэхээр хамдэр үзсэн шүү дээ. Тэгээд яаж өхөө? Цөөх юм төлж хүнд өхтөн хэвсэн дээ. Энийг одоо ямар нэгэн байдлаар том шийдэлэх бах та тэгээд ганц үегчтэй юм байвал тоо хөвчүүлж хагаад цанцаа аваарай. За ингээд техник шийдэр. За техникл анализ юм болно уу шүүд орцгаая. За техникл анализ юм болно да тавтай байрл. За скемон явж ирсэн биткойны фьючерсийн ханшин дээрээс альж байгаа эхлээд байгаа юм тийм альж байгаа нэ. Шинжилгээ гээ. За тийм. За ерөнхийдөө бол хэдүүлээ түрүү цагаан юу байсан бэ гэхээр тэрийгэ таамаглаад тэнийг апдейт хийгээ явчихъя. За түрүү цагаан бол ерөнхийдөө иймэрхүү доошоо сэтгэх магадлалтай биерштэй нь доошоо бай. Унхаар харагдаж байна. Ерөнхийдөө бол дээрэс нь за энд иймэрхүү паттерн үүсцэн байна гэж ярьжсэн. За тэгээ мөн 5 өдөр тэгээ ерөнхийдөө агсаа бутсаа учраас BlackRock гэдэг юм тийм том том фандод сангуудаас ерөнхийдөө бол худалдаа олж ирэхгүй шээ. Нөлөө volume тавтахаас нэг төртөл л жоох унаад нэгдгээсээ буцааж жоох өсөлтөө орж ичээ. Харагдаад байгаа гэдэг нөлөө урдны түүхэн дээр ярьсан. За тэр дага бол нөлөө дайчин уналтын хөлгөн оржсан. За энэхүү уналт маань өөрөө бас төрүүний мэдээ дээр ярьсан хэсгтэй адилхан. За ерөнхийдөө бол биткойн халвингийн өмнө бол нэг биткойн 20 орчим хувийн уналт үзүүлдэг гэдэг таамаг байсан тий. Тэр таамагийн дагуу бол ерөнхийдөө бол нэг бас нэг 20 орчим хувийн уналтыг бол үзүүлвэл за нэг биткойн 20 орчим хувь унлаа гэвэл нэг 59,000 руу орчим руу унах харагдаж байна. За одоогийн байдлаар бол нэг 17 орчим хувийн уналтын хөдөлгөөн бол хийцсэн байна гэж хараад байна. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо бол халвингаас өмнө 20 орчим хувийн уналт руугаа тэмүүлэхгүй эсвэл энэ удагийн цикл ондоо гэж үзэж байгаа бол ерөнхийдөө 15% хувийн уналтаараа үлдээд дээшээ явах уу гэсэн таамаг бол байна. За тэгэхээр одоо юу ажиглагдсан бэ гэхээр за би нэг өнөөдөр орсон шинжилгээ. За ингээ ерөнхийдөө бол харах юм бол маш ойлгомжтой харагдаж байгаа тийм. Булш тэн дээшээ үүсцэн дээшээ сэтэрсэн. За минь бол энд яг доо болыг гүст төвдөж өгөөг байгаа нь А дотор нөлөө цэвэрхэн үүсээгүй гэж ойлгож болно. Тэгэхээр нэг бол яг А гэж хэлэхгүй байгаа да. Тэмдэж яг А гэж бол бичээгүй. За дээшээ сэтэрсэн сэтэрсэн. Pull back хөдөлгөөн ороод ирсэн, ороод ирсэн. За дахиад давхарлаад дээрэс нь энд таз, энд таз, энд таз үүсцэн байна тийм. За энийг ингээ нойртуулад татаад харах юм бол за 15 метр орлоо. За 15 метр орлоо харах юм бол энэ маань өөрөө иймэрхүү bearishтай нүсэж байгаа гэж байна тийм. За ингээ харч. За ингээ харвал төдийлөн pattern маань яг дээшээ стрэгүү. За яг ингээ харвал дээшээ стрэд буцаад нэг fake out маягта, fake out маягта орж ирсэн хөдөлгөөн бас үргэлж магадгүй. За яг би энийг бол илүү сонирхолтой цэг гэж үзсэн. За яагаад гэвэл дээрээс ирсэн паттерны маань тааз маань эргээгээд нэг спорт болцсон. Дахиад унах юм бол эндээс бол гой бай хөдөлгөөн шалгаж үзвэл бол болох харагдаад байна. За одоо ингээ харвал энэ шорт. Эндээс лонг арилжаа хийнэ гэх юм бол за ихэдээ бол нэлээд дайжгүй риск ревардтай арилжаа болчих болоо гэж шаардах. За ингээд нэг лонг арилжаа шалгаж үзнэ гэвэл за ингээд нэг харвал энд нэг юм таа зогтох ихний хэлж байна. Тэгэхээр энэ бол ийм хөдөлгөөн бол орж иж магадгүй гэсэн байдалтай миний тааж. За ягаад нөгөө талаараа юу гэж хараад байгаа вэ гэхээр хитрхи ойлгомжтой юм дэж хитрх магадтай паттерн нэг үүсгээд байгаа. Энийг бол ихэд бол хүн болгон бор трейд хийж арилжаа жоохон бол харж байгаа. Тэгэхээр ихэд бол зах зээл маркет өөр яг хүн болны хүсэж байсан шиг хөдлөд байдаг учраас нэг доошоо савж өгөөд хүмүүсийн жоохон стоп лоссыг хамх маягт арилжаа богино цаг арилжаа жоохон сайхан стоп лоссыг сайхан хамж өгөөд дээшээгээ ихэд бол үргэлжлээд очиж магадгүй шаардлага. За ингээд харуул ихэд бол биткойн тогтмол өсөж исэн. Тогтмол өсөж хагаад энд бол яхаа юм бидний хүсэжсэн дайчгүй correction хөдөлгөөн бол ороод ирсэн гэж хараад байна. Тэгэхээр яг энэ маань бол миний хувьд бол чиглэлийн хувьд бол
дээшээ гэж харж байгаа. Яг энэ хооронд бол яг жоох хэмжээний уналтын хөдөлгөөнүүд бол байх. Тэгээ би энэ дээр ямар стратеги дээрлж байгаа хий гэж бодож байгаа вэ гэвэл за магадгүй энд ирэх юм бол leverage-ийг арилгах хэлбэр багаар тэгээд яг leverage багаар орж байгаа учраас хэдүүлгийн алдаглын хэмжээ бол харьцангуйд ажиггүй. Дээр нь яг liquidation price бол нэлээд холдоод эхэлнэ. Тэгэхээр энэ дээр бол жоохон leverage багтай арилжаа хийгээд дээш өсөлтөөр ороод ирэх юм ба эхний хэлжний 73 600 орчим руу profit авах гэсэн бодолтой бол байна. За би бол яг энэ дээр л жижиг гэн лонг арилж байгаа бол нээсэн байгаа. Миний stop loss бол энэ bearish дээр нэ доор байгаа. За энэ маань ингэж явж байгаа доошо цохих юм бол дараагийн buy хөдөлтөө авалт их цэг маань энд байх боломжтой. За буур энэ дээр stop loss аваад цэвэрхэн pull back хөдөлгөө үүсэх юм бол эндээс баг зэргийн short арилж аваад энэ дээр profit авах маягтай юм. Squall эндээс доошоо нөгөө хүмүүсийн хөвсөд байсан. Хүмүүсийн харж байгаа цэгээс зөрүүлээд хөдөлнө гэх юм бол энэ маань нэлийн доош унаад ороод ирвэл TP-ийн жоо open маягтай явуулж агаад профит авах гэсэн бодолтой бол байгаа. За энэ хэрэгт бол биткойн дээр нэг иймэрхүү харагдаж байна. Одоо юм одоогийн байдлаар үүссэн баттер нь бол тун дайжгүй. Энд таз. За энэ цэтэрсэн. Гол айдас сүргээд байгаа зүйл маань уг нь энэ довиг маань дээшиг стрэйт гараад ирсэн бол миний хувьд маш гоё аадтай нь үүсчлээ гэдэг пост оруулмаар байсан боловч энэ дээр бол яг төдийлэн аадтай нь яг гоё үүссэн. Аадтай нь яаж хийгээ батлагдах боломжтой байсан бэ гэвэл энийг дээшээ сайхан стрэйт яг иймэрхүү хэмжээний гоё хөдөлгөөн ороод ирсэн бол дэш хөдлөн арга багталтай. За яг хаа гэхдээ энийг ад битэн биш гэж үзсэн ч гэсэн маань дэш явах бүрэн боломжтой. Яг үүнд дээрээ бас гоё таазтай. Тааз энэ цэтэрсэн. Дахиад жижигхан болбоо хөдлөн орж магадгүй гэж хараад байна. За дээр нь бас нөгөө талаараа баталгаа болж ийм юм бол USDT dominance-д бол маш гоё батэр нас үүсцэн. Bitcoin тоо яг уруу амралтай байдаг. За энэ хоёр маань аягүй гоё тохиоод байна. За энэ дээр тааз. За энэ зүгээр ингээд тааз. Энд тааз, энд тааз. За энэ дээр шал ингээд шал. За энэ доош өстөрсөн нэг pullback, хоёр pullback доороо дахиад нэг иймэрхүү доош магталтай паттерн үүсцэн явж байна тий. Тэгэхээр энэний чиглэл бол одоо энэ импульс хөдөлгөөн маань ийш ороод ирчих юм бол за биткойн дээр энэ өсөлтийн хөдөлгөөн маань дахиад ийшээ ороод ирэх бүрэн боломжтой харагддаг. Тэгэхээр энэ дээр энэ бол ингээд correction хөдөлгөөн болж байна. Энэ ингээд импульс хөдөлгөөн юм байна. Энэ correction юм байна. Дахиад нэг импульс хөдөлгөөн бол ийш ороод ирэх бүрэн боломжтой юм байна гэж хараад байна. Ethereum-ийн дараа BNB-г хараад байгаа шүү дээ. За тэгэхээр яг гэдэг асууж байгаа нь тэгэхээр BNB одоо Binance дээр одоогийн байдлаар ямар нэгэн launch pad ерөөсөөр зарлагдсан гоо 18-аас хойш. Тэгэхээр одоо энэ нэтгтэй үед бас нэг зарламаар юм. За Ethereum-ийг тэр доороос long альжан дараад хаацсан байгаа юм хэдэл. За яг long альжанд орсон байх хэр. За цэвэрхэн дэшээс нь магадлал батэр нүүссэн. За дээр нөгөө том сэрэнийхээ midline руу ороод ирсэн байсан. За ингээд харъвал тэгж support zone байсан учраас арилжаанд орсон гэж бодчихвол. За одоо ингэ харвал Ethereum-ийн үед харин түүдгийн үе дээр доом нь бол дээш шивтсэн ба шүү дээ. Энд ингэ харвал баг цаг дээр бол дээш candle-уд мөн хаагдаад ордж ирсэн байна тий. Тэгэхээр эндээс бол дайжгүй ад батар нь бол харин Ethereum дээр илүү үүссэн байна. Гэхдээ ерөнхийдөө бол мэдээж зах зээл маань бол Bitcoin-о дагаж явах учраас илүү Bitcoin дээр тулгуурлаад явал зүгээр болоо. Гэхдээ Ethereum нь бас яг нэгэн цаг хугацаанд бас яг жижиг юм бас өрсөн тохиолдол бас байгаа ш та. Тэгэхээр одоо л Ethereum дээр бол хой бай position нэхэд бол дайжгүй харагч байна. Яагаад гэвэл ингээд дэ шиг энэ trend line стертсэн. Энэ баг цаг дээр за бүр баг цаг руу ингээд харвал дахиад баг цаг дээр энд нөгөө dove гэдэг юм а тэ шиг хэвдсэн. Одоо ингээд доошоо pull back хөлн орж иж ш. Тэгэхээр эндээс бол мэдээж альжанд орё гэх юм бол ингээд ороод за энэ таавас бол эндээс доошоо арах юм бол ерөөдөө ханшмаа тусаа доош ордоч магадгүй гэсэн учраас энэ дээр stop loss-ыг байшуулж өгөөд дээшгээ энэ том батарейгаа гисэн цэг рүүгээ явж магадгүй гэх юм бол ингээд long альжинд орчих боломжтой харагч. За BNB харъя. BNB-ийн хувьд. За BNB-ийн хувьд гэвэл за хэдүүлээ эндээс ерөөдөө ингээд хамгаа гараа явж энэ сайд уя гараал дээш явах болов уу гэж таамаглажсан. Цаг мөч саяхан да. За тэг ингээл ерөөхдөө яваад байна. Одоо л биткойн нь BNB дээр за ямар хүн нэг том таазан дээр хэрцэн уйшсан байгаа юм байна. BNB-ийн хувьд л эндээс ингээд ийж чагаар хэвчих.
За урд нь энэ цаг дээр ихээр ерөнхийдөө том онцлогийн хөлбөмбөгийн орж ижсэн. За одоо ингээд байдлаар нэг шалгацсан. Тэгээд хэсэг хэдэн орчим унсан байна? 23 орчим унтсан байна тий. За том цагаар бол яг түүх бол хангалттай биш байна гэж харахаар юм байна. За нэг юм паттерн стерцэн яваан байна. Эндээс бол ингээд овдын шиг өвдсөн харагдчихэ. За энд юм тодорхой тодорхой паттернүүдийг бол ингээд үүсгэ дэшээ дэшээ стандарт дэшээ буулаж паттерн дэшээ стерцэн явцсан байна тий. За тэгвэл чи бие бид шинжилгээ хийх гэсэн санаа нь юу вэ? Одоо янз бүр юмтэй байгаа гэсэн үг үү? Тий, одоо хүлээлт байгаа юм аа. Цаг хугацаа сайхан байгаа учраас ямар нэгэн лаунч бол лаунч байл ирэх хэрэгтэй байгаа гэж хараад байна л да. Аа. За одоо яг дэшэс магталтай батарей маань дэшэс стэрцсэн. За энэ дээр бол ажгүй нэг юм их бас доошс магталтай нэг юм уралж маягийн бэрштэй нөөсч штэ. За магадгүй энэ маань өөрө доошс стэрлэе гэвэл эндээсээ өөрө дахиад нэг юм их үү? Булаж батарын зурх эхлэл байж магадгүй шарагдаж байна да надад бол. За эндээс анхаарах зүйл их юм бол энэ трейн лайныг доош стэрч хүйдэ гэдэг харах юм байна. За магадгүй доош стэрч юм бол биткойн маань айлхан доош нөгөө стэрлтийн хүмүүсийн стоп лосс хамж магадгүй гэсэн түрүүний хамгийн маягийн хөдөлгөөн ороод ирэх юм бол эндээс бол стэрлтнээр нь яваад өөр аягүй дайжгүй шахагдж байгаа батарын байгаа учраас стоп лосс бол хангалттай жижигхан баг тавигдаад өгөн. Тэгээд доошоо. За энэ трейн лайны доошо татаад энд дайж магадгүй. Эсвэл энэ трейн лайн дээр спорт авч магадгүй гэсэн байдлаар харж болох юм. Тэгээд маань өөрөө ингээм том цагаар арах юм бол ингээд яваад пул бак хөлгөн оржод өсөлтөд хөлгөн орчихсан гэдэг дүгнэлтэнд сүүлд нь сурчиж магадгүй харагдчихна. За одоогийн байдлаар миний анхаарч байгаа хоёр зүйл их юм бол USDT dominance байна, биткойн байна. За биткойн хувьд энэ батарейг л минийд илүү ажиглан да энэ ихэд бол өнөөдөртөө бол нүлээ ажиглах юм байна. Тэгтээ би хондис бол нэг юм лонг арилж хийцэн байгаа. За нөгөө бүр доороос орсон лонг арилж байгаа юм хэдэл хүндэхгүй байгаа яад бол том цагаар бол нүлээ дэшиг явчих болов гэсэн таамагтай очив. За энэ стоплос авлаа гэвэл эндээс нэг бага хэмжээний лонг арилж дахиж үсэх боломжтой харагдаад байна. Тэгэхээр энийг бол тэмдэглэчихье да. Миний үдэл энэ цэгийг л сонирхоод байгаа. Дахиж нэг доош ирж шалгаж өгөөд дэшиг 73 орчим руугаа явчих болов гэсэн таамагтай болов. Сквад нэг хагас амтсанда ерхдөө бол нэг хаахтар уусаад орчихгүй бол энэ хавтаа жоохон сайд байм хэрэгтэй. Үргэлжлэхтэй энэ буулаштай нэлээд ажгүй зурж хагаад нэгтгэс өсөлтөдөө орчмаад. Хэрвээ энэ үдэл нэг тэсвэртэй хөдөлгөө хүлээж чадна гэх юм бол дахиад энэ trend line-аа сайн зурж байгаа. Дахиад тааз болоод байвал стрэлтэн дээр нь энтри, батарейны хандвар stop loss, дэшигэ TP гэсэн иймэрхүү маягийн хөдөлгөөн дэр арилж яах боломжтой харагч нэ ойрын хугацаанд. За ингэхэд ингээд дуусгаад тая. За technical analysis болон мэдээний болыг мань хүлээж авсан та бүхэндээ баярлалаа.